Эцэний гэртээ бид хоёр онгоцны буудлын дээр ирсэн. Тэгээд чемодан мемодан өгөөд аль хэдийн ороод ирсэн. Тэгээд одоо тэр зүгээр хүлээж байна. Гоё юм байна. Мм гоё. Хоол ирлээ бид хоёр хоол. Энэ ногоон цай. Матча. Матча. Тэр Берлинээс буучаад тэгээд нөгөө Берлинээс нисээд Хелсинки орсон. Тэгээд Хелсинкиэс буугаад дараачийнхаа онгоцонд орсон. Одоо тэгээд хоолоо идчихээд Бельги руу зогсож байна. Тэгэхээр дууссан, одоо чемодан авцсан. Одоо гарах чинь. Үүх, бүр аймар халуун байна. Тэр бүр дажгүй яваад ирлээ. Энд гэрлээ шиг таксигаа төлөөд сууж байна. За. ご利用くださいましてありがとうございました。列 Би тэр бүр аймар ядарсан байгаа тул аймшигтай. Тэгээд амарч орсон доо. Хотелэндээ орсон доо. Сая чек ин хийчлээ. Чек ин хийцээд. Би чи энд тэн хэдэн үнэтэй гэж юм хараа тийм. Сая юунд 100 хэд байсан шүү дээ. 170 зөв байна, адилхан байна. Онгоцныхаа буудалтай. Тэр юм лээ. Тэр одоо. Бүр аймар ядарчлаа, одоо гэрлээ бид унтах чинь одоо 8 болох гэж байгаа. Тэгээд юу гэрлээ бид хоёр ирж чинь сая бас өлсгöd идэх юм авахаар гарсан байгаа. Тэгээд жаахан юм аваад тэрийгээ сая идчихээд одоо тэгээд би энэ орон дээрээ суугаад гэрлийг хүлээж гэрлээ тийшээ гараад тэнд бас сауна, онсон энэ тэр тийм билээ. Тэгээд тэрийг юу хүн яадгийн ер нь юу гэдгийг ямар юмтай гэдгийг шалгаж үзэхээр тийшээ гарсан. Тэгэл тийм байна даа. Би бүр аймар ядарчлаа бүр. Аймар ядраад над энэ нүд мүд хаагдах гад гэдэг аймар шиг тоос. Би энэ гуталтайгаа гарсан, окей юу? Би тэр коктейл найруулж мөстөө бас. Сая сауна ороод. Үгүй, онсон ороод. Сая онсон бид тэр ороод тэгээд одоо жоох энүүгээр үүдэр тойрж. Өрөө арай янзалж юм байгаа ш. За. Би тэр үүдэр явж цайхан аж ахуйн алхангаа уух гээд гарах гэж. Өглөөний цай. Энэ наадах чи идэж үзье гэсэн, гэхдээ энэ наадах нэг хоёр нэг авч тэрийг авч. За, ийм ингэж болцсон шүү дээ, тий. Шүү дээ. Хамаагүй шүү дээ. За. дээ. Чи яасан? Chopstick юу? Төлөө жоохон хагасын л хийчих тий. Хагас хагас хийчих. Тэр одоо дугуйгаар ойр хавиараа явна тий. Чи хэлэх юм байна уу? Яна. Би олон бичиж чадсан. Хайж хайж байгаад дугуй оллоо. Гэрлээ. Аян л удахгүй дугуйгаа. За чи одоо асуул яваарай. Куса хийсэн үү Дана? Куса хийлээ чи. Асуу куса юу? Тэр Tokyo Sky Tree дээр шүү. Энэ ямар аймар шиг би чи Тань харсан юм. Зураг аваад бөө юм. Гэрлээ шиг одоо өөрийнхөө зургийг аваад зогсож. За тэгээ. Би зөөр видео авч. Ингээд тавьцаа. Одоо тэр хоолны газар орж хоол тэр цаана Микан гэдэг нэр бичсэн. Би тэр сая энүүгээр явж байгаад энэ хоолны газрыг олсон юм. Энэ үргэлжтэй айгүй их гоё гоё хоолны газар байлаа. Би тэр яг энэний хажууд Хар даа sky харагдчих. Энэ Японы юм биш. Юу заасан бэ? Ийм гоё модтой. Тэгээд тэгээд энд тэгээ манай гэрлээ буцаад ирж байна. Or here something. Wait. Гэсэн орж асуу. А яа. Харин тийм. Дараагийн удаа явахаар нөгөө нэг саяхан 60, 60. And one more. 10 10. Yeah. 60, 1, 2, Тэр энэ юм идчихлээ. Идчихлээ. Чи юу идсэн хоногсон? Чи идээгүй шүү. Тэгсэн үү? Өө хөөрхий. Энд оруулсан. Гоё нэ удаан тий гоё. Гоё нисэж байна. Аа тэгч. Хойлоо сая сууж байгаад одоо ерөөсө хөдлөхөөр шийдлээ. Туристтэй суугаад байдаг суугаад. Том юу дээ тань талд нь илүү хүн байна. Тэр энэ жижигхэн явж Хүмүүс зураг мураг аваад л тэгэл. Тэр бүр зураг авахаас залхуу хүрсэн. Залхуу хүрээс ийжээ. Дандаа зураг авахын талаар одоо сүүл рүүгээ зураг авахаас зураг авах. Юм маань буураад байна. Schnell. Тэг тэг. Мэдээч чи ямар хэлээр тэгэх гээд байгаа юм тийм ба. Oh my god, ямар их хүмүүс байна. Хоёулаа зүгээр дотроос нь дотор орохгүй зүгээр гадаа тий. Тэр террасаар руу явъя. Аймар их хүмүүс. Тэр дотор нь орохгүй зүгээр гаднаас нь хүмүүсүүд аймар тийм юм өмссөн юм шүү дээ. Одоо хаана юм чинь чинь явж байна? Хоёул нэг тэр нөгөө нэг U-Bahn шүү дээ зэн ойртоод орчихдоо U-Bahn шүү дээ. Яагаад явахгүй? Хоёул дох дох Тэр station рүү. Харин тийм. U-Bahn Тэр сая U-Bahn-аар явсан юм да. Тийм train нэг station. Одоо бид тэр family супермаркет орохоор явж байна. Аа сая орж ирээд тэгээд юу яах чи юм идэх чи. Тэр ширээн дээрээс ингээд дахиад.